Эрхлэн сэргийлж та бүхэн хоолой гаруутаас хоолоос дээш зүүн. Жис. Өх хөөрхий ха ха. Сая чи даруулчих вэ? А? Яаж гарлаа? Юу? Би сая дотор нь дарцсан байхгүй юу? Юу дотор нь дарна? Карта. Яагаад? Чамд өгөө чи гадаас дахиад дарах. Өө хөөрхий, тэгэхээр яах вэ? Байж энгийн зэ. Одоо чи ингээд бандуулсан уу? Үгүй, бандуулаа. Тэгээ яах юм? Миний ингэж хүрдэхгүй байх тоглоом. Сагши дүүшитэй гэнэ. Би тоглоомчгүй хүрдэхгүй. Тэгэхээр саяны хоёр Япон яваад өглөө шүү дээ. Наад хасаа гуйчихч. Би тийм гол болно. А? Дараа дээр. Жүсээ ёо шүү дээ. Йоо. Чи ч бас одоо юм. Мэдэхгүй чадахгүй байвал ахаас асууж. 뒤로 물러서서 카드를 다시 대어 주십시오. Одоо яах юм? 개표되지 않은 승차권입니다. Тэгээ чи намайг хүний нутагт хаяж байгаа юм уу чи? А? Хаан дарах юм? 어. 뒤로 물러서서 카드를 다시 대어 주십시오. Үгүй, дараагүй. За, энэ их загнах дээ чамайг. Чи Э чи ойлгодог ярилтай чи наа хүнтэйгээ. Аа за. 환승 게이트를 이용하여 주십시오. Метро болгон дээр. Чи сарахаар ялч яг нэг сэтгэлд ойр байна нэг юм. Монголд яваад байгаа юм шиг. Юу болоод байгаа юм бэ? Ингээ гарчдаг. Зөв юм хэлэж гинүү, буруу юм хэлэж. За, нээрээ л аянга захилцсан аа чи. Ой, аим биш. Метро яваад дээр чи. А, метро юм уу? За. За, хийний дугуй. Гинж минь юу ч алах. Маа чи бараг 2 3 давхар цоож яриад байгаа шин. Бараг аваа явсан. Тэгсэн ч гэсэн аваа явцаа тийм. Адиа гэнэ. Эдиа гэнэ. Адиа гэдэг зарим хийдэг. Өө, энэ арай яг нөгөө дүрээр биш тийм нөгөө сандал мандалнууд. А, танайх чинь зэвүүн юм байна те. Хажуу тал мажуу талд архи мархи уудаг газар те. Лаг байралтай наа. Зөний амшаа амш. Заавал 6 тэг идэх гэдэг юм. 6 тэг. 6 тэг уу? 6 тэг юм. Бас ямар юм ч байгаа юм бэлээ. 8 альчтэй чи ихтэй нүү. Зүйл юм шиг. Энэ манай залуу ямар царайлаг залуу вэ? Аль? Одоо хийж байгаа залуу. Жүжигчин шиг царайтай. Царайлаг дарак гэдэг нас. Дээдлийн юу юм бол? Энэ ингээ хардаа өөрчлөгдөд шүү дээ. Өөрчлөгдөд байгаа биз. Хөдлөөд байгаа юм шүү. Оо, хаваа. А, хаваа. Оо, оо. Охо. Оо. Аа, нэг өмхөлж болохгүй байна. Аймар халуун байна. Нэг өмгөл дээр бол чадахгүй байна. Аймар халуун юм байна. Доторх нь юу вэ? Оо. Нэг ам шууд бараг түлхэж шин. За, мэдэхгүй. Нэг л Нэг л болдгоо. Сонин идэв энэ чи. Нэг л амтлах мэдрэхүйд нэг л тохирдоггүй юм. Яг юу вэ? Новш гэж гайгүй юм байх гэсэн чинь. Амтлагч Амтлагч нь гоё юм. Саяны царайлаг залуугаас битгий энийг нь аваарай. Өмбөр явдаггүй. Өнгөө авахгүй наа. Энэ юу юм бэ? Новш гэж. Дахиад байна гэдэг чинь. Дахиад байна нээрээ дахиад байсан. Би энэ залууг ийм муухай юм хийж гэж яаж мэдэх юм? За, одоо яг хоёул муухай гэж бодож байгаа бус хүмүүс гоё л байгаа л та. Саяны тэр түр түцэн тойроо зогссон дөрөв охин чинь аймар гоё гоё гэж гоё юм гэл тэгээдсэн шүү дээ. Тэгэхээр би нээрээ л гоё юм идээд байгаа юм байл гэж бодсон. Чи яг юу юм бол? Бөө мэдээ. 8 чинь ямар ч амтгүй юм. Тэгээ 8 тийм. Яа муухай юм хийдэг залуу. Тэгээ идэж асуудаг юм. Энэ залуу тэгээ ийм юм хийдэг юм байж яаж зарыг гэж боддог вэ? Чорт. Ямар муухай юм хийдэг залуу юм. Мангар том сосиск шүү дээ. Аа. Бүлгүү гэдэг нэгээс нь. Аа. Бүлгүү за. Бүлгүү гэдэгээс нь. Бүлгүүгээ. Бүлгүүгээ. За баярлалаа. Асан авснаа яваад өгөхгүй те. Нэг гоё байгаа гэж найдацгаая. Чи аль нь авах юм? Sweet seed-тэйг нь авдаг. Red bean нэг л Гоё сонсогдох. Арай гоё сонсогдох. Аа хөөрхөн цаас аяганд хийсэн юм шин. Манайхаар ер нь пиршгийн маягийн л юм байна л. 감사합니다. Аа чи хөөрхөн юу тэр 8 л юм ялж байсаа хамаагүй гоё юмтай байна. Тэр 8 лчээд өстө ёо. Тэр би нэр үнэгүй үгүй гэсэн ч дахиад идэхгүй. Нэр янз бүрийн сувенирийн газар шүү дээ. Аа. Чамайг гадаад хүн гэдгийг мэдчих бол үнийн өсгөж зараад байдаг юм лээ. Тэгээ би юу юм бэ? Мэдэхгүй. Бодолцож яваа. Аа, ийм юм 2500 чад новшийн 8 альч 8000-аар авсан дург үрчлээ. Тэгэхдээ айгүй царайлаг залуу зараад тэр зөө нэг царайлаг болохоор үнэ нэмээд байгаа юм мэдэхгүй. Энэнийх нь хэсэг нь өөрийгөө харсан гэдэг. Нан тийм. Үлдсэн 5500 яг царайных нь юу юм байна л да. Тэр тэр за царайлаг залуугаар хийлгүүлж байгаа болохоор 5500 нэмэгдэл үг. Оо. Нээ гоё чимэглэлээ. How much is this one? 25,000. 25? Yeah. Damn. Nice. Okay, 20,000 give you. 20. Аа, my friend. Тэргэлээ. Энэ хоёр надад 20-оор шахаад. 25 байсан 20-оор шахаад байна. 15? No, 20. 25 discount 20. 20. Okay. Ah, Better. My friend. Okay, I'll come back. And now buy. Okay, very cheap. Huh? Okay, 18. 18? Okay. Yeah. Full price. 18. Okay. 25-аас 18 руу унагалаа шүү дээ. Тэр хүн нэг том орцоо гэсэн. Энэ шиг хөөрхөн ингээ үнэ тавьчих хэрэгтэй байхгүй тий. Ахсай бараг зүгээр амандаа орсон үнэ хэлээд тах шиг байна да. Энэ харъя, энэ хэд гэж харъя. За ахаас яхаа бас ахаас бараг ба тийм ахаас барагцаатай байна. Тэр биш 27 гэж. Тийм байна. 27 мянган юм би сая 18-аар буулгаж авсан шүү дээ. Тэгэхээр бас болох юм байна. Бас ах бол бас мундаг байна. Манд дүүгээ бас болж байна болж. За ах бас ч арай ч юм уу дүүгээ лөвөрдөг байна. Хөөх юм өөрөө бараг алдагдaltaй ажилласан юм шүү. Аа тийм яг уу. Энийг ч одоо хүн авдаг л ах та. Яа. Энэ бол бас күүрч шиг күүрчгүй шүү бас. За бас хүмүүс нь харж чад күүрчг нь муулаад авах хэцүү маа. За болио. Болио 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 болио. Тэр энэ угаасаа бүр хоёр күүрчийг ингээд давхарлаа өмссөн байгаа байхгүй юу? Тэгэхээр яг гоё харагдаад байгаа шүү. Юу бас дангаар нь өмсч болохгүй гэдгийг энэ залуу угаасаа бас мэддэг л юм байна л. Дахиад нөгөө red bean. Энэ хараалц red bean-ийг яасан хийддэг юм бэ те? Арай л амар downgrade. 작은 단이 크고. Манайхаар наран тулд ороод ирлээ гэж байна. ай 한복. 30メートルぐらい。 어 жижигхэн хамбуг. Шууд нүдэн дээр нь шууд 8 альж 8 альж завчаад тэгээ шууд хийж өгдөг юм шин. Энэ ногоон могооныг бол шууд эгчнэр шууд 3 3 3 хуруугаараа дараал дараал. Тэгээ ба оо нэ юу хавчих ш. Би. Юу соя соусанд Аймар идмээр харагдсан. Бүр живцэн байж тээ соя соусанд хөөрхий. За, манайхан энд орсон байна. Энд юу зараад байна? Одоо юу вэ? Хоо! Энэ юу кимчи юу? Энэ кимчи юу? Аа. Энэ өгөрцөө, өгөрцийг бүр шууд аа. Бүтнээр нэ анианаар муухай залах бай шүү. <laughs> Муухай залах бай шүү. Шууд зүгээр юу яахгүй. Тэр хардаа энэ том томоор нь ихчнэр шууд л шарсан төмс үү? Cassava chips seaweed. А эндээс нь амтлах юм бах та. Амтлахаа биш амцаад идэг. Оо, туна юу тэр биш ээ. Салмон уу? Тэр чаач. Damn, энэ юу вэ? Оо. Тэр юу зараад байгаа юм бэ? Энэ тэр нэг шарсан юу байсан тэрийг идье. Шарсан юу? Шарсан нэг shrimp байгаадсан. Тэр шарсан shrimp-ийг хинэн зарж гин анайнраа. Ана миний анайнрыг хинэн шарсан shrimp зарж гин. Миний ах нараас гоё юм зарж гин үү? Ахын сосиск масиск бол лааж штэ. Аа яа. Ахын сосиск бол лааж байна. Гэнэт яг бөөнөр яг нэг төрлийн юм зараад байх юм. Нэг нь яаж өөр юм зарлаа штэ. За ямар ч жалгах малгай. Тэр шарсан shrimp хэн зараад байна? Бөөнөр хөөрхөн божид л суугаад ингээд юу атсан. Хоолоо хүлээгээд сууцсан. Миний ах нар нэг эхнэрээсээ нэг виз авчаал нэг хөөрхөн найзуудтайгаа тэгж байхад гахаа мах шарж мараад идээ сууж байгаа юм байна да. Манай нар аль нь shrimp зараад байгаа юм бэ? Бүр яг нуруу бүр тасарлаа. Нэр гэсэн. Би нэг дээд над руу чи. Ой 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 чи мөнгө авдаг юм байна штэ. Энэ юу гэж байна? Орчуулаач. Карт. Йоо чи бэлэн мөнгө рүү миний картыг хийх чинь штэ. Таанч бүр ингээ ямар сонин аваад исэн юм миний картыг. Энэ орчин уншихгүй штэ. Оо шал дэми юмар уншчихлаа новшиж. За явсан явсан. Новш гэж энийг тоглохгүй. Би энийг тогломооргүй байна. Хэзээ зогсон. Тэр авсан да. Энэ яа буцааж ингэ тавиад байгаа. Гэж энэ эндээс нэг баггаас авах гээд үзье зэ. Зөв би зүгээр ганц удаа л тоглоно. Тэгэл болохгүй бол болохгүй. Оо. Гэхдээ хүн ер нь ийм азгүй нэг жоох уу? Ер нь яг ийм болд юм уу? Би тэр дээр байгаа дээрээсээ гурав дахь номыг уншъя. Мэт шинэ жилийн энэ нөгөө нэг заслаа бүр арай л лаг хийдгүүгүй. Аа, энэ номын санч нах нь. Тэгээ дээрээс ном авч өгдөг нөхөр нь энэ юм шиг байна. Яндунд энэ одоо хэд их удаага ирж байна. Нөгөө нэг 8 айлчны нэг сонин зардаг залуу хаана вэ? Тэгээ 8 айлчинд баялаар биш заяа. Тэр нэг юм тэр 8 айлчтай хамт одоо байгаа тэр нэг комбинац нь бүр үнэндээ буруу. Бүр арай л биш. Тэр залуу ер нь яг яагаад тэрийг ер нь яг тэр комбинацийг аймар гоё байна гэж ер нь бодсон юм болоо наа. Тэр бүр үнэхээр биш байсан. Гурилан дотор нэг юм каш шиг юм хийцэн заяа. Тэнгүүтээ каш тэр нэг бөмбөлгөнийхөө тэр нэг сонин тэр нэг мах нь яг юуны ч мах юм. Тэргийг л айчив. А тэр биш. Тэгээ тэргэлд ер нь юм шаар маар зүйлгүүлэх гэсэн юм хардаа ингээ төөрцөн юм. Ингээ төөрц цаараа юм. Ингээ төөрцөн юм. Чи яагаад төөрөөд байгаа юм бэ? Төөрөө төөрөө. Хараа. Охин харж байгаа төөрөөд тэрэг юм шиг. Охин харж байгаа төөрөөд тэрэг юм шиг. Энэ гэхдээ одоо манайхаар нэг үнэр нь нэг тийм юу шиг яг наадам болж байгаа юм шиг үнэртэй л. Тэгээд янз бүрийн нөгөө нэг хоолны үнэрнүүд харьцдаг. Энийг дажгүй гэж хэлсэн. Энэ гэхдээ 4000 вон гэнэ. Солиор л доо. Бид нар өстө галзуурч байна. Пүршээр ийм хийсэн залуу юм. А энэ залуу шиг бас иймэрхүү юм бас байж болж байгаа байхгүй. Хийдгийг нөгөө 50 мянган нүү за наал да залуу юм. 50 мянгаар зүгээр пүрштэй роботоо зарж идэв бас. Зарим Хүмүүс авахгүй байна гэдэг бол бас жоохон ноотой л доо. Энэ залуу малуу бол яг хүн хэзээ ирэх юм болоо гэдэг хүлээгээ байгаад байгаа байхгүй юу ер нь бол. Тэ? Энэ тэр залуу бол ерөөсөө зүгээр юу хийх вэ гэд. Тэгсэн чинь энэ ах бол хэвээ яа божигнуулж байна. Та нар хэрвээ Мёндонд ирэх бол саяны тэр яг бид таарс тэр 8 штэ битгий идээрэй. Ялангуяа тэр залуу зарж байвал. Царайнд битгий хууртаарай. Залуу байхгүй бол ер нь бол хүн зүгээр л өнгөрчихлээс байгаа л даа гэж авсан. Ээ. Ээ хөөрхөдөө. Юу вэ энэ? Энэ мах юм уу? Юу юм бэ? Шоколад уу? Шоколад. За. Арайч нэр юм уу? Нэр. А гойжин мойжин гэсэн чи. За нэг гойчхоор юм бол харагдахгүй байна. Арай их юм. Энэ намайг Мёндонд ирэх энэ залуу бүжиглэж байсан л та. Одоо ч гэсэн бүжиглэсээр л байна. Нэг тийм муухай эвсэлтэй шаар бай. Вай яй. Вай яй. Yeah, ятайц. Ай яй. Энэ юу вэ? Оо. Энэ ч бас ямар царайлаг новш зардаг юм бэ? Айгу царайлаг дурак байна. Yep. 10,000. Оо, гөлөг чи бэлэн юм уу? Шуу гаргаад ирэх юм уу? Аа. Аа, гэртээ бэлдчихээд ирж байгаа юм байна шүү дээ, тэ. Тэгээ энэ ч нэ зүгээр шараад идэм юм байна шүү дээ. Аа. Энэ бол та царайлаг дурак байна. Тий. Кино тоглолдог байхаа энэ аяг бол. Оройн маруучин газараа өглөө нь кинонд минонд тоглолдог байхаа. Яасан царайлаг дурак вэ? Аа. Marshmallow ингээд хайлуулад тэнгуут ингээд сунжиж байгаа штэ. Тэнгуут энэ маруучтайгаар хэлэнгүүт аймар гоё. Зөв юм байна. Энэ залуу их гоё юм хийдэг залуу байна. Царайлаг залуу байна. Тэгээ Мёндоны street food-нээс бас алт ч бас олддоггүй юм байна. Алт ч олдоно, гуйл ч олдоно. Тэгээд нэг хараал эцэн 8 ч олдоно. Энэ ч нэлийн хүн аваарцсан байгаа дах юм. Энэ юу юм? Шорлог юм уу? Та нар тэр манай тэр туулын дагуу шорлогнууд үзээч. Тэнд эд нар чи зөндөө байгаа штэ. Аа манайхаа. Та нар энэ зогсож байхаар туул гол руу яваач. Туул голын дагуу зөндөө шорлогнууд байгаа. Цэцэрлэг төрөлн дээр ч зарж байгаа. Энд ингэж бөөн бөөнээрээ зогсож байхаар. Хөөрхий миний ах 20 мянгаар энийг шахах гээд юм да энэ. Яаж хийж байхгүй. Хажууд тийм аймар сэтгэл зүйн дарамттай хажуу талын нүрэн дээр ингээ хүмүүс аймар ингээ овоорцсон. Өөр дээр нь хэн ч ирэхгүй байхаар. Энэ залуу дээр ингээ хэн ч ирэхгүй байхгүй. Нөгөөхөн дээр болохоор үгүй хамаа арай эдгээр аймар зөв ингээ царайлаг залуугаа тавьж Язгаагүй юм байна. Үгүй нээрээ. Тийм байгаас тээ. Сая царайлаг залуу дээр аймар олон хүн очлоо тээ. Энэ захирал нь бас аймар ингээд тооцоололт хүн байгаа байхгүй.